Монгол улсад орчин цагийн харилцаа холбооны салбар үүсэж хөгжсөн 96 жилийн ан хүрээнд үндэсний тэргүүлэгч 1919 мэдээллийг авахын хамт олон баярын хурлаа хийж ур чадвараараа хамт олон манлайлан ажилласан албагчдаан шагнаж урамшууллаа. Үндэсний тэргүүлэгч 1919 авахын хамт олон 2005 оноос хойш 12 жилийн хугацаанд харилцаа холбооны салбарын хөгжилд үнэтэй хувь нэмэр оруулж, технологийн шин шинэлэг үйлчилгээг тасралтгүй нэвтрүүлэхин зэрэгцээ 24 цагийн турш Монгол орны өнцөг болон бүрээс холбогдож, хэрэгцээт мэдээллийг түргэн шуурхай найдвартай ухаламжийг олгож ирсэн юм. Энэ амжилт таран 1919 мэдээллийн лавлах үндэсний тэргүүлэг лавлахулж, салбартаа манлайлан ажиллаж байна. Нийт хамт олондоо болон удирдлагуудаа маш их баярлалаа. Мэдээлэл харилцаа холбооны хөндөс жуух бичгээр шагнуулсандаа маш их баяртай байна. Мэдээлэл харилцаа холбоонд байгуулагдсан 96 жилийн өн жил болж байна. За 1910-аас мэдээлэл лавлах маань энэ баяр өнөө энэ жил их өргөн тэмдэглэж байна. За тэгэхээр манай лавлах маань жил бүр шилдэг ажилчтай гадаад төвтэй маш олон аялалд хамруулдаг байгаа. За энэ жилийн хувьд хэмээл шилдэг 40 ажилчнаа Ар Хангай аймагт байрлах Цэнхрийн халуун аяршаналуу 4 өдрийн хугацаатай бүх зарлын дагаад аялуулж байна. Маш их баяртай байна. Мэдээ мэдээллийн хурдцтай хөгжлийн эрин зүүнд 1919 мэдээллийн лавлахын хамт олонч хөл нийлүүлэн алхаж байна. Ингэснээр өөрн телефоны бүх сүлжээ болон суурин утсаар Монгол орон төдийгүй дэлхийн өнцөг болон бүрээс холбогдсон албан байгууллагын утас хаяг байршлын мэдээлэл, цаг үеийн мэдээлэл, үзвэр үйлчилгээ, зарийн төвлөрсөн лавлага, өдөр тутмын хэрэгцээт мэдээлэл, гал дэрэг, нислэг, нийтийн тээврийн мэдээлэл, танин мэдэхүй, зөвлөгөө зөвлөмж, хөргөлт дуудлагын үйлчилгээ, орон сууцны хэрэглээний төлбөрийн мэдээлэл зэрэг бүхэл хэрэгцээт мэдээллийг цаг алдалгүй авах боломж бий болсон юм.